Сүүлийн 5 жил манайхаар одоо лус бурхтууд их үүрлдэг. Тэгээд одоо сүүлийн 5 жил манай одоо могоон чуулганаа хийсэн. Могоонууд маань тэгэхээр ногоо могоо тариалахаар аяанд өөрс нь ингээл гараад ирэн. Тэгээд зунжинга одоо нөгөө могоон дотор могоонуудтай гал байдаг. Могоонуудтай тэгээд хонцхоо. Хонцхоо. Гэртээ ингээл гэртээ үүрнэ байдаг. Тэгээд нөгөө арсан гууж болно. Тэгээд нөгөө цуглаанаа хийх гэхээр цуглаанаа хийхдээ дотор талд нь нөгөө чуулганаа хийж байхдаа дотороос нь ингээл арсан марсан нэвсэрсэн нэг юм могоо гарч ирдэг л дээ. Тэгээд тэр нь л эрдэнэ ингээд манай лам нар хилдэг шттэ. Улаанбаатарын лам нарт би бас зөндөө өчр зөвлөгөн авах зөндөө тайлбарлсан тий. Тэгээ тийм сонин хачин байдгий. Тий. Том могоо нь бол 1 метр 30-тай. Магадгүй л одоо нэг тоолж байгаа нь 20 гаруй 30-аад юм байсан ма. Байдгий тий. Байдгийн тэгээ зулцгал нь бас. Зулцгал нь их гоё гоё үзүүртэй зулцгаан тэгээд л юу яа тэгээд одоо дээр үе хөвсчүүлвэл логоон могоон чуулган их сайн гэж ярьдаг юм байлээ. Тэгэл одоо би энийг шүтэл явж идэг шүү дээ. Хөө могоон чуулганы үед л одоо тэр овол зоол усны давалгаан шиг тийм гоё юм. Тэгээд одоо оройн орох гэж бас бол байдаг. Тэр оройн ойх үедээ бол маш их гоё тийм этүүд үзүүлдэг тийм гоё гоё. Жил болгол та тэр сайхан могоон чуулганы гэртээ харчдаг аа. Гэртээ л харна. Олон түмэнд харуулна. Арсын аваад. Тий, арсын авч хадган дороогоо дийлээ тавьчихдаг. Тий. За та тэгвэл их л ховор нандин. Их ховор нандин. Айдстай хийгээ. Их л тийм сайхан газар амьдэрдэг юм байна.